Залуусын хувьд Европ болон Азийн орнуудад амьдарч ажиллаж байгаад ирсэн. Монголд ирэхэд тулгамдсан асуудал нь Улаанбаатар хотын утаа байсан учраас үүнийг шийдэхэд гар оролцохор олжээ. Ингэснээр 2009 онд судалгаагаа эхлүүлж өнөөдрийн байдлаар хэрэглэхэд бэлэн болсон бүтээгдэхүүнийг гаргаж авчээ. Парыг халах гол түүхий эдэн органик эко шингэн юм. Энэ нь бага эрчим хүчээр их талбайг халах их хүүсэр болсон байна. Энэхүү бүтээгдэхүүн нь эрчим хүчний халаагуураас 3 дахин бага зардлыг бий болгож байгаа юм аа. Тэгээ залуучууд мань бол ер нь Монголоо гэсэн сэтгэлтэй гаднаас ирцгээсэн. Европоос, Азиас, Японоос ирж хамтарч энэ чинь нийлж ажилласан. Тэм ер нь багын найзууд их залуучууд байгаа юм аа. Одоо жишээгээр авахад бол том таван та Монгол гэр гэж байгаа. А энэ Монгол гэрийг бид нар ерөөсөө 24 цагийн 20-25 градусын дулаан дээр бариад сарын 30 хоног ажиллахад өртгөн 65 мянга гардаг байгаа. А тэгтээ бид нар болохоор энийг бас хөксчүүд их олон амьдардаг байсан, туршилтаа хийсэн Монгол гэрүүд мөн хөксчүүд их байсан болохоор 25 градусыг боллоо сайхан байна. Тэрнээс жоохон буухлаар илүү халаамаар байна гэсэн тийм юутэй байсан бэлээ. А уг айл маань болохоор сарда багадаа 110 мянган цаасны мод нь өрсөлдөлдөг байсан гэж ярьж байгаа л да. Тэгэхээр бид нар бол яг зөвхөн энэ дээр ингээл харахад 45-50 мянган төгрөгийг хэмнээд өгсөн байгаа. Энэ бүтээгдэхүүн 200 мегаватт эрчим хүчийг ашиглаад 10-15 метр квадрат талбайг халаах бололцоотой. Жишээлбэл 9 давхар угсрамл орон сууцнд уламжлалт талаагаараа халааж байгаа орон сууцны усны хэрэглээнд 3000-аас 4000 литр ус хэрэглэдэг. Харин залуусын зохион бүтээсэн битүүмжлэгдсэн усан халаагаурын усны хэрэглээ 350-аас 400 литр байх юм а. Үүнийг зарцуулж байгаа эрчим хүчийг нь тооцож үзвэл бодит хэмнэлтийг гаргаж байгаа юм. Ингээвгээр хэлбэл хэрэглэгч эрчим хүч хэрэглэн халаалт авч ашигласнаар нэг цагта 200 төгрөг төлдөг байсан бол шинэ халаагаар ашигласнаар ердөө 20 төгрөг төлнө гэсэн үг. Одоо тэдэнд тулгамдж байгаа гол асуудал нь хэрэглэгчдэд баг үнэтэй очих боломжийг ирч хааж байна. Мөн манай бүтээгдэхүүний бас давуу тал бол ухаалаг удирдлагында бид нар галын аюулаас сэргийлэх бүтээгдэхүүн тавьж гисэн байгаа. Энэ нь болохоор ухаалаг удирдлагын дээрээсээ утаа мэдрэгчтэй байгаа. А ямар нэгэн гэрт хүн байсан байгаагүй тохиолдолд утаа гарсан тохиолдолд хамгийн ойрын одоо гал унтрах баг руу мэдээлэл өгдөг байгаа. А ингэснээр бид энэ бүтээгдэхүүнтэйгээ холбоод гар утсаар удирдах болгоод дээрэс нь энэ маань өөрөө бас мөн галаас сэргийлэх нь шүү дээ. Нэг айлгаа тийм хүүхдүүд байлаа гэд мэдэхгүй байлаа гэсэн тохиолдолд маш хурдан гал командер мэдээлэл очсноор илүү хурдан ирэх болцоотой гэж үзээ бид нар ийм ухаалаг төхөөрөмжөс холбож өгч байгаа. Халаалтын үүсгүүрийн бүрдүүлэгч бүтээгдэхүүн Америк нэгдсэн улсын сансар судлалын NASA агентлагийн сансрын хөлөгт ашигладаг халаах төхөөрөмжөөс санаачлан бүтээсэн. Тус халаагаар нь хасах 60 хүртэлх градуст хөлдөдөггүй, агаар хуурайшлуулахгүй, мөн ямар нэг бүглэлт үүсдэггүй зэрэг давуу талтай. Үүнээс гадна эрчим хүчний бодит хэмнэлтийг бий болгодог. Гол нь залуус эрчим хүчийг хэмнэж цэвэр агаарыг бий болгохыг зорж байгаа юм аа.